Арай мэдэргүй үзэгчтэй нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн шинэ тооны дугаар эхэлж байгаа анхаарлаа хандуулна. Эхний мэдээг хүргэе. Шинээр төрсөн буюу 4 хүртэлх насны 2 ихэр хүүхдэд тус бүрт нь 1-1 сая төгрөг, 3 буюу түүнээс дээш ихэр хүүхдэд 1 бүрт нь 3-3 сая төгрөг өгөхөөр хулжилсан байна. Энэ талаар бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэмж олгогч журмын 4-7-д 2 ба түүнээс дээш ихэр хүүхэд төрүүлж 9 мэнд өсгөж байгаа эцэг их асран хамгаалагчдад хүүхдэн 4 нас хүрэхээс нь өмнөх хугацаанд засгийн газраас тогтоосон хэмжээгээр 1 удаа тэтгэмж олгохоор болсон байна. Тэтгэмжийг хүүхэд тус бүрээр нь тооцож олгох ба засгийн газрын 2012 оны 136 дугаар тогтоолоор 2 ихэр хүүхдэд тус бүр нь 1-1 сая төгрөг, 3 ба түүнээс дээш ихэр хүүхдэд тус бүр нь 3-3 сая төгрөг 1 удаа олгохоор тогтоосон байна. Энэхүү хуулийн шинээр батлагдсан 2012 оны 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн ба энэ өдрөөс хойш шинээр төрсөн болон 4 нас хүрээгүй байсан ихэр хүүхдүүд энэ тэтгэмжинд хамрагдах боломжтой юм байна. За 2012 онд халамжийн тухай хууль шинээр шинжлэгдэн найруулагдж батлагдсан баа. Тэгээд 2012 оны 7 сарын 1-ээс эхлэн мөрдөж байгаа. За энэ хуулинд орсон нэг заалт бол шинээр орсон заалт бол 2 болон түүнээс дээш хэр хүүхэд төрүүлж өсгсөн 4 хүртэл насны хүүхдүүдэд одоо хүүхэд тус бүрт нь мөнгөн тусламж олохоор заасан байгаа. За энэ хуулийн энэ хэрэгжилтийг бол 2013 оны 1 сарын 1-ээс хэлж мөрдөхөр болсон. Хүүхэд болгонд 1 сая төгрөг олгох засгийн газрын тогтоол гарч мөнгөн тусламжийн хэмжээг бол хүүхэд болгонд 2 ихэр хүүхэдэд хүүхэд тус бүрт нь 1 сая төгрөг олгох нь 3 ихэр хүүхэдэд бол хүүхэд тус бүрт нь 3 сая төгрөг олгох нь гэж заасан байгаа. Тэгээ энэ ажлыг бол энэ 2 сарын 1-ээс эхлээд манай хэлтс их хүүхдүүдэд мөнгөн тусламж олох ажлыг зохион байгуулж байна. За материалаа бол сум хариуцсан манай халамжийн мэрэгчлэлтнүүд сум болгонд ажиллаж байгаа. Тэнд 4 хүртэл насны их хүүхдүүдтэй эцэгчүүд материалаа бүрдүүлж өгөөд энэ 3 сард халамжийн тэтгэвэр тэтгэмж тавихаар олгоно. 4 хүртэл насны их хүүхдүүдэд гэж заасан учраас 2012 оны энэ хууль гарахаас өмнө 4 насаа хүрсэн хүүхдүүдийн хувьд бол олгох боломжгүй. 2012 оны 7 сарын 1-ээс хойш 4 насаа хүрсэн одоо 4 нас хүрээгүй байгаа их хүүхдүүдийн хувьд бол энэ мөнгөн тусламжийг авах хэрхэн нээлттэй байгаа. Иймээс шинээр төрсөн болон хүүхдүүд нь 4 нас хүрээгүй хүмүүс холбогдох бичиг баримтаа бүрдүүлэн өгч 3 сард тавьж эхлэх 1 удаагийн мөнгөн тэтгэлэгтэй хамрагдах боломжтой холбогдох албаны хүмүүс онцолж байна. Дараагийн мэдээллийг хүргэе. Манай аймгийн тамирчид жудо бүхий улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцоод ирсэн байна. 15 хүний бүрэлдэхүүнтэй явсан баг тамирчид 11 медальтай ирсэн талаар дараах мэдээллийг бэлтгэлээ. Амгийн жуда бүхийн баг тамирчид Grand Masters Катагийн Ахмадын улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцоод 11 медальтай ирсэн байна. Мастер Катагийн улсын аварга шалгаруулах тэмцээнд Ахмад жудачдын өрсөлдөөн эрэгтэйчүүдийн 4-т эмэгтэйчүүдийн 2-т удаагийн тэмцээн юм а. Ката гэдэг нь жуда бүхийн мэх техник үнсийг бүгдийг нэг дор гаргаж үзүүлдгээрээ онцлогтой гэж тамирчид ярьж байсан. Энэ жилийн мастеруудын улсын аварга шалгаруулах тэмцээнд 120 тамирчин нийт 13 жинд зодголсон юм а. Хөдөө орон нутгаас Өвөрхангай, Дорногов, Дархан, Сүхбаатар, Орхон аймагуудаас жудаачид оролцлоо. 2 сарын 20-ос 22-ны өдрүүдэд Grand Masters Катагийн улсын аварга шалгаруулах тэмцээн болон өрлөө Grand Masters гэж жудохийн одоо шилдэг маструудын за ката гэдэг нь бол одоо ур чадварын одоо жудохийн барилдааны мих техникүүдийг одоо хин өндөр түвшинд хийж үзтгэх тэрийг шалгаруулах ката гэдэг төрлийн тэмцээн зохиогдсон байна. За тэр төрөлд бол манай жудохийн талцуулагч очрогч манай самжилтаас оролцсон байна. За Grand Masters-ийн улсын аварга шалгаруулах тэмцээн гэдэг маань 30-аас дээш насны хүмүүсийн жудохийн улсын аварга шалгаруулах тэмцээн гэсэн үг. Одоо М1 гэсэн ангил нь 30-аас 35-наас М2 гээд 35-аас 40 нас гээд 5-5 насаар дээш нь 60 хүртэл 60-аас дээш гэсэн ийм ангиллаар тэмцээн явагддаг байгаа. Тэгээд манай М2 ангиллын хасах 100 кг-д миний бие мөнгө медаль авсан. М3 ангиллын хасах 100 кг-д
авиримтэнд орж очоод маань 10 сум юм бөх. Мөнгө медаль авлаа. М3 ангилын 81 кг хэмжээнд Батөрж гээд маа спортын газар тасалжуулагч байсан залуу. Хөрлөлд медаль авлаа. Мөн М4 ангилалд Гамбат мөнгө медаль, насан дотох хөрлөлд медаль. М5 ангилалд Гамбатар Багийн Гамбат гэсэн 2 хүн хөрлөлд медаль хүртлээ. За М6 ангилалд манай 60-аас дээш насны ангилалд манай аймаг Арсланд орж байгаа чиг мөнгө медаль авч аймаг Арсланд тасцрын гэдэг юм маань хөрлөлд медаль хүртлээ. За нийт 15 оны бүрэлдэхүүнтэй орсон 11 медаль авсан юм өндөр амжилт үзүүллээ. За аймагын хэмжээнд бол 2 дугаар сар гарснаар Сан бүхний өсөр үеийн аймаг шилжүүлэх тэмцээн өнгөрсөн өмнөлт өдрүүд болж өнгөрлөө. Энд одоо 10 багийн 170 гаруй тамирч төрсөлдсөн одоо багийн дүнгээр Батөрж тасалжуулагчтай 10 сумын баг тамирчид тэргүүллээ. Мөнгө медалийг Зинамдэр очир тасалжуулагчтай бие тамир спортын газрын тамирчид мөнгө медаль хүртсэн. Бацаахан тасалжуулагчтай төвөр үд сумын баг тамирчид хөрөл медаль хүртсэн юм амжилт үзүүллээ. 2011 оны хувьд Ахмад жуудаччдыг 3 сарын 18-нд Тайландын Бангкокт болох Гатоги Аз ТВ аврах шалгаруулах хангалтгаар тэмцээн, мөн 6 сард Францад болох жуудо бүхий Ахмадын дэлхийн аврах шалгаруулах болон 9 сард Узбект явагдах Аз ТВ аврах шалгаруулах тэмцээн хүлээж байна. Улсын аваргаас шалгарсан тамирчид хилийн чандад болох эдгээр тэмцээнүүдэд зодоглох боломжтой ажээ. 2013 оны насан туршидтын аймгийн аврах шалгаруулах шатрын тэмцээн бас өнгөрсөн амралтын өдрүүд болж өнгөрлөө. Энд манай Алуусын мастер мөх гол маань дэргүүлж манай өсвөрийн тамирчин Бат хоёр мөнгө медаль авлаа. Төр дохтох гээд манай аймгийн шатрын тамирчин хөрөл медаль хүртсэн байгаа. За 2013 оны аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт нэгэн томоохон ажил тусгагдсан нь бол Өвөрнгөө аймгийн спортын баг наадам зохион байгуулахаар тусгагдсан байгаа. Энэ баг наадам бол 6-р сарын 3-наас 9-ний өдрүүдэд 12 хотноо явагдан спортын 15 төрлөөр маш өргөн хүрээг амарсан юм том. Одоо аймагт бол олимпийн тэмцээн гэж л болохоор ийм том тэмцээн болно. Спортын 15 төрлөөр бүх сумын баг тамирчид оролцох ёстой. Ийм тэмцээнүүдтэй том баг тэмцээнүүд ийм тэмцээнүүд төлөвлөсөн байгаа. Ер нь бол бие тамир спортын газар 2013 онд календарьсан төлөвлөгөөндөө спортын 35 төрлөөр 35 удаа аймгийн аврах шалгаруулах тэмцээн буюу нэрмэс тэмцээнүүдийг зохион байгуулна гэж тусгасан байгаа. Тэрний одоо 3-р сарын 8-9-ний өдрүүд Сагсан бүмгийн өсөр үеийн аймгийн аврах шалгаруулах тэмцээн болно. 14-наас 15-нд өсөр үеийн волейболын аврах шалгаруулах тэмцээн, залгуулаад 16-7-нд насан туршид нөлөөллийн аврах шалгаруулах тэмцээн явагдана. За бас нэг томоохон тэмцээн гэх юм бол Өвөрнгөө аймгийн Харуурын сумын Ариат Монгол сангийн тамирчин Улсын нэчинд дас цугийн бүрүүсрэнгийн нэрмэгт цаан бүхийн өсөр үеийн улсын аврах шалгаруулах тэмцээн Өвөрнгөө аймагт 25-аас 27 оны өдрүүд дээр өгдөнө. Мөн залуучуудын улсын аврах шалгаруулах хөндөргөлтийн тэмцээн 3-р сарын 28-нд болно. Ер нь улс бүсийн чамртай томоохон тэмцээнүүдийг эхний хагас жилд нөлөө олныг зохион байгуулнаа. Мөн өнгөрсөн амралтын өдрүүдээр олон тэмцээн уралдаан болсны нэг нь насан туршидтын аймгийн аврах шалгаруулах шатрын тэмцээн болж Олон улсын мастер мөх гал тэргүүлж өнөөдөр Орсын холбооны улсын Бурят хотноо болох Орсын холбооны улсын мастерын тэмцээнд оролцохоор хүлгийн жилаа залсан байна. Өнгөрсөн 7 хоногт хор томцхой цагаагаар тогтоохон байсан бол энэ 7 хоногт цас орж, засан шуургшуурч, хүд нэрч баг зэрэг чангарах төлөвтэй байна. Өнгөрсөн 7 хоногт нутгийн өмнөд болон баруун хэсгээр 16-нд зарим газараар баг зэрэг цас орлоо. Хамгийн их нь Богод 2.4 мм, Баянгол, Уянг 1.2 мм, бусад нутгаар 1.1-ээс 1.8 мм тундас унсан байна. Баруун Баяулаан, Үлзит сумдын нутгаар хур тунцгүй байсан. Засны зузаа өнөө өглөөний мэдээгээр нутгийн хойд хэсгээр 7-37 см, хамгийн их нь Бүрд 37 см, Хар 20 Үлзит, Зүйл Бат Үлзий 15-18 см, Хужирт, Зүүн Баяулаа, Уянг, Баянгол 7-11 см, бусад нутгаар 1-6 см цасан бүрхүүлтэй байна.
15-аас 16-ны өдрүүдэд хөтний ирж баг зэрэг сулрч шөнөө 19-аас 24 градус, өдөртөө 7-аас 12 градус байсан бол бусад хугацаанд шөнөө 28-аас 33 градус, өдөртөө 14-аас 18 градус хөтөн байлаа. Харин цаашдаа буюу энэ 7 хоногт цас орж засан шуурх шуурх төлөвтэй байна. 2 сарын 25-аас 3 сарын 20 хүртэлх цагаагаар 7 хоногийн тайм мэдээ танилцуулъя. За 27-нд нутгийн зүүн хойд хэсгээр 3 сарын 2-нд зарим нутгаар бага зэргийн хурд хөндөстэй. За 27-нд тал хээрийн нутгаар салхи төр зуур 16-аас 18 метр секунд төрч цасан болон шорон шорох шорно. За 28-нд ихэнх нутгаар сэрүүлсэн. За бусад хугацаанд цагаа орлох тун байна. Өнгөрчвөө 7 хоногт цагаагаар тогтуухан байсан бол эрэг 7 хоногоос хөдний ирч баг зэрэг чангарах төлөвтэй байна. 28-нд ихэх нутгаар хөдний ирч чангарч, говийн нутгаар шөндөө 15-аас 20 градус, өдөртөө 6-аас 11 градус, бусад нутгаар шөндөө 22-аас 27 градус, өдөртөө 10-аас 15 градус хөтөн байна. Бусад хугацаанд хөдний ирч сулрна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Орон нутагт болсон үйл явдлыг хүрглээ үргэлжлүүлээ та бүхэн сонир сото үйл явдлыг хүргэдэг интернет мэдээгээ хүлээн авч үзнэ үү.